So welcome to session 9 of our series of supporting mental strength and building, cultivating these 8 pillars of joy. Өөрийнхөө сэтгэлийг хэрхэн эерэг хүчтэй тэнхээтэй байлгах талаар зөвлөж ярьж байгаа энэ цуврал хичээлүүдийн 9 дэх хичээлийг эхлүүлье гэж бид нар тэгээд баяр баясгалантай амьдралын тулгуур 8 сэтгэл юу юм бэ гэдгийг ярьж байгаа. So take a few moments to generate a positive motivation. Хичээл болгоныг сонсохын өмнө сайхан өөрийгөө анзаараад эерэг сайхан сэтгэл төрүүлээрэй. And then the quality we're going to focus on now is that of gratitude. За энэ хичээл дээр талархах сэтгэлийн тухай, талархлын тухай ярив. So gratefulness is actually a quality, a very powerful one that enables us to shift our perspective toward all we've been given and toward all we have. За баярлаж талархах гэдэг энэ сэтгэл бол маш хүчтэй. Бидний юмсыг харах тийм ээ, бид нар өөрт байгаа зүйлээ хэрхэн харах вэ гэдгийг маань өөрчилж чадах юм хүчтэй сэтгэл юм. So it helps us to move away from this very narrow-minded focus of complaining or always feeling there's a fault of a lack of things to having a wider perspective of abundance. Энэ яаж бидний одоо юмсыг харах тэр үнцгийг маань өөрчилдөг юм бэ гэхлээр зэрэг бидний нөгөө дадал болчихсон юмд үргэлж одоо гомдлож гоморхож байдаг тийм ээ, эсвэл одоо байхгүй гэж бодож байдаг, надад одоо хангалттай малга гэж санах ч юм уу тий. Тэр одоо бодлын маань өөрчлөөд харин өөрт байгаа бүхнийг хангалттай одоо элбэг дэлбэг байна гэж бодоход харахад хүрэгдэг ийм сэтгэл юм. So perhaps a common example of a mind that is not so grateful, that is often complaining or feeling quite negative, is that a person will always see the cup as half empty, whereas the more positive-minded person will see the cup as half full. За юмд сэтгэл нь хандаггүй гомрохож байдаг хүнийг аягийг тал нь хоосон байна гэж хардаг хүнтэй зүрэлж байдаг тийм ээ. Харин байгаа юмдаа сэтгэл хангалуун байдаг тийм ээ. Элбэг дэлбэг байна гэж сандаг тэр хүнийг бол аягийг хагасан дүүрэн байна гэж хардаг хүнтэй зүрэлдэг. And actually gratitude is such an uplifting quality, and it really helps to increase our appreciation and our enjoyment in life. Тэгээд энэ баярлаж талархаж сурнаа гэдэг те тэр талархах эрдэм гэдэг бол бас маш хүчтэй сэтгэл юм. Тэрнээс дагаад бид нар энэ амьдралд баяр баясгалантай байж сурдаг. So it's not happiness that makes us grateful, actually it's gratefulness that makes us happy. За тэгвэл жаргалтай байлаа гэд учиргүй одоо баярлаж талархах биш, харин баярлаж талархдаг хүн жаргалтай болж чаддаг юм байна. And so gratitude is about embracing our reality, and instead of counting our problems, we can actually count our blessings. So uplifting. За тэгээд баярлаж талархдаг хүн бол үүнд бид нар суралцсанаар яах вэ гэхээр өөртөө байхгүй юмаа тоочод авах биш, харин байгаа юмаа тоочдог болж чадах юм байна. And I can well imagine in these difficult times, challenging times for us all, not only in Mongolia but around the world, we might be thinking, we're having a really tough life and definitely things are different. It can be actually challenging to generate gratitude. Тэгээ ялангуяа одоо бид нарт энд дэлхийн ертөнцид байгаа энэ хэцүү цаг үед бол бид нар талархаж баярлахад ч тийм ч амаргүй байх нь мэдээж тийм. But it's interesting that when we put our mind to thinking about what we have to be grateful for, there's a never-ending list actually of things. За гэтэл үнэн хэрэг дээрээ яг би юунд тэ баярлаж болох вэ гэд ингээд хараад шинжээд байх юм бол баярлаж болох юмыг тоочод баршгүй шүү дээ гэж. And then as we practice gratitude and gratefulness,
then we can even learn to be grateful for our enemies. And why? Because they help us to develop profound strengths of equanimity, tolerance and patience, which we don't get necessarily from our friends. We need difficult people in our lives. Тэгээд энэ баярлаж талархах хэмээг ингээд эргэн тойрноос хараад олоод ирэхлээр зэрэг тэр бол дуусшгүй гэсэн тийм ээ. Тэр бид нар өөрийнхөө одоо нөгөө таарч тохирдоггүй дайсан гэж нэрлэж байгаа тэр хүндээ ч бид нар баярлаж болно шүү дээ гэж тийм. Тэр хүн байгаагүй бол бид нар яаж юмыг тэгшид хардаг юм уу тийм ээ. Хүлцэж твчдэг тийм одоо чанарт суралцах үлээ гэж. Хаанаас өөр дайснаас өөр хинээс ч бид нар сурч чадахгүй. When we're grateful, we're not fearful and we're not violent. За баярлаж талархдаг хүн айдас багтай байдаг, айдас түгшүүр багтай байдаг. Бас их айхтар хүчирхийлж дээрлэхгүй байдаг, дээрлэгдэггүй. We can act from a sense of having enough, not from this kind of poverty mind, and we're more willing to share with others. Баярлаж талархдаг хүний сэтгэл ядуу биш байдаг тийм ээ. Бусдтай хуваалцахтаа өгөхдөө дуртай байдаг. We can even enjoy differences between people and be respectful to all. Тэгээд баярлаж талархдаг хүн илүү бүх бусдад хүндэтгэлтэй хандаж чаддаг. Grateful people are joyful. A world that is full of joyful people is a happy world. Баярлаж одоо чин сэтгэлээсээ баярлаж талархдаг хүмүүс бол илүү баяр баясгалантай хүмүүс байдаг тийм ээ. Энэ дэлхий дээр баяр баясгалантай хүн олон байх тусмаа энэ дэлхийн ертөнц маань жаргалтай газар орон болж хувирах шүү дээ. Gratitude connects us all. There is nothing we have, know or can do without it having come from others. Тэгэхээр баярлаж талархнаа гэдэг бол бус хүмүүсийг ойртуулж дотносуулж байдаг тийм ээ. Үнэн хэрэг дээр өөрийн мэддэг, чаддаг, өөрт буй бүхэн бусдаас үүдэлтэй байдаг шүү дээ. And research shows that gratitude is actually kind of energizing, that people who focus on this quality often exercised more often, they had fewer physical symptoms, and they were more positive mentally, emotionally, and had vitality and optimism. Дээр нь бас одоо хийсэн судалгааны үр дүнд бол баярлаж талархаж чаддаг хүмүүс илүү өөдрөг байдгаа гэж тий. Тэд нар өөдрөг байдаг учраас өөрийнхөө одоо бие махбодын эрүүл мэнд сайн байдгаа гэж тий. Илүү хөдөлгөөнтэй хүмүүс байдаг тий. Спортоор хичээлдэг хүмүүс байдаг тий. Гэсэн одоо үр дүн гарсан байна. It's a quality that helps to lower our levels of stress and particularly helpful for people who experience depression. Now, I'm not talking clinical depression here, but that kind of depression that comes and goes or hovers over you after some difficult incident. So practicing gratitude can help to lift us up out of this depressing, unhappy state. Баярлаж талархдаг хүмүүс бол илүү өөдрөг хүмүүс байдаг юм байна тийм ээ. Тэгээ ялангуяа сэтгэл санаагаар унтгай ч юм уу те гутран хүмүүст бол баярлаж талархаж сурах маш их ач холбогдолтой гэж одоо бас шинжилгээний судалгааны үр дүн байдаг юм байна. Тэгэхээр энэ бол тийм архаг гутран хүмүүсийн тухай ярьсангүй зүгээр хэцүү бэрх юм тохиолдоход сэтгэлээр амархан хэлбэрхэн ундаг хүмүүс бол баярлаж талархаж үнэхэрийн талархаж сурах юм бол энэ тустай байх нь тийм. So gratitude can help us to celebrate and rejoice in each moment, every day of our life. За бидний амьдралын их шиг хорон болгонд талархалтай байж чадах шүү дээ. Энэ боломжтой шүү дээ. And as we come to the end of this session, there's a tip that many people in the world have found to be very helpful. At the end of each day or the beginning of each day, to write down 3 different things, either on your device or in a notebook, of things that you are grateful for. Don't keep using the same things. Keep thinking of different things. Тэгээд энэ хичээлийнхаа төгсгөлд
энэ сэтгэлийг баярлахаар талархаж байдаг эрдмийг хөгжүүлэхийн тулд тус болдог нэг зүйлийг хэлье гэж. Тэр нь юу гэхээр өглөө юм уу оройд тийм ээ өдөр болгон өөртөө юунд баярлаж талархаж байгаагаа бичдэг нэг юм уламжлалтай. Өдөрт сонгох нь байна те би нэг 3 зүйлийг л бичье гэж тий. Тэгэхээр давтаад байх биш тийм ээ 3 өөр зүйлийг өдөр болгон бичдэг. Ийм нэг заншилтай болвол их тустай гэж. And then this can be like your journal or collection of an uplifting things to go to when you feel unhappy, you feel sad, your problems, life's too difficult, then to actually go back and review your gratitude collection. За тэгээд энэ бичиж тэмдэглэсэн зүйлээ хэрэгтэй цагт нь гаргаж уншдаг байх хэрэгтэй байна тийм ээ. Сэтгэл санаагаар унах ч юм уу тийм нэг юм бүтлэхгүй байх тийм хэцүү үед бол нөгөө зүйлээ гаргаад уншаад сэтгэлээ өөдрөг засдаг тийм уламжлалтай бол тустай. Okay, so we're going to close this session now, and I will talk a little bit more about gratitude in session number 10, which is the next one. За дараагийн хичээл дээр энэ талархлын тухай үргэлжлүүлэн ярина. Тэгээд энэ удаагийн хичээлийг энэ хүрээд өндөрлөе. So remember to spend time taking your 3 deep breaths and to dedicate the session to the health and well-being of yourself and others. 3 удаа амьсгал авч гаргаарай. Тэгээд энэ хичээлийг сонсноор суусан сайн үр хөрөнгө болгоныг өөрийн болоод өрөөл бусдын сайн сайхан эрүүл мэнхэд байхад зориулаарай. So thank you for joining us in this session. Баярлалаа.